Аппарата сырая его. Аппарата сырая. Мам, мэдсэн зарлахаас бэлтгэвч. Юу? Заавахан нам сумтай. Хөгжмийг найруулж бүжгийг нэгэлсэн Монгол улсын соёлын төрийн ажилтан Бат Эрдэнэ. Монгол хөтийн Цэц Магнэ. Наран сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид төгсөгчид. Бат Эрдэнэ Эрдэнэ Атын хөгжим Атын хөгжим шүлэг. Миний ардын сэтгэл цагаан цөөхөн дуучин. Thank you.
Ресивый хуй, батл зарегистрирован.